Аливаа хэрэг шийдвэрлэхдээ удаан байдаг болохыг иргэдийн зүгээс байнга хэлдэг. Ямар сандал зарим нэг хүмүүс хулгайд эд хөрөнгөө алдсан бол хууль хэлтийн байгууллагад хандах гэж төвөг байнга байцаалт авч дууддаг. Хэрнээ хэргийг шийдтгүү гэж гомдлоо. Тэгвэл Цхватар дүүргийн прокурор цагдаа шүүгч мөрдөн байцаагчид цуглараа гол нь өөрсдийнхөө ажлыг сайжруулахыг зоржээ. Зөвлөгөөнөөс тодорхой үр дүн гарах байхаа гэж ингэж бодчихин. Ер нь бол бас хүмүүс нэлээд төвтэй бэлтгэлтэй ингэж оролцож байгаа. Энд дээр бид нар бас өөрсдийн дотооддоо байгаа болон хамтарч ажилладаг байгууллагуудтай байгаа бүхэл асуудлыг болохгүй өгөхгүй байгаа бүх юмудаа ярилцаж бас тодорхой шийдвэр гаргаж цаашдаа тодорхой хугацааны дараа эргэж дүгнэх ийм зорилготой энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Хууль хяналтын байгууллагын хэрэг шийдвэрлэхдээ удаан, хүн зөрчилтэй гэдэг үг бараг өлиг уртл ярагддаг. Сүхбаатар дүүргийн хууль хяналтын байгууллагын энэ алдаагаа засч залруулахар болжээ. Зөвлөхөний үр дүн ажлын явцад харагдана гэж Батөчр прокурор хэлж байна.